18 оноо. 29 оноо. Багийн оноо. 21 онооны хэрэгцээтэй Дархан баяр харуулжлаа. За, манай Завхан сайн скор ид байна. Солонгос явшууд ирсэн. Гамбаа наашаа харчихвал гуйж шít. За, сайн байцгаана уу. Аа, сониоч гэж яг халуун л орон мөлий. Халуун орон мөлий. Тий, халуун. Айгуу би үгүй, миний анхны удаа. Ямар Аа, айгуу гоё. Виз нь гардаггүй газар. Айгуу гоё хоолтой л газар байлээ. Надаа нөгөө би нөгөө идэх дуртай болохоор хоол нь айгуу таалагдсан. Хоол айгуу гоё юм байлээ. Шарсан мах. Гахайн шарсан мах. Үнэгүй нөгөө 20 мянгаар нөгөө туллаа идэж мэд. Тий, тэр чи тий. Үнэ хэд гэж? 18 мянган вон юм байлээ. Тэгээ өдөржингөө хязгааргүй л идэх юм байлээ. Монгол тийм газар чи яах вэ? Тэгэл дуусхан да. За, тийм газар нээгээрээ. Нээгээрээ. Манай Бат хоёр шиг айцсан. Харагдахгүй байх юм. Бат хоёр Солонгост нэг ажил амжуулчаад тэгээ ирнэ гэсэн байгаа. Виса миса гэдэг он мэдгээ. За, ямар ч лээс нэг ажил амжуулчаад ирнэ гэсэн. Та ч нутагтаа очисон ер нь яаж вэ? Та хэд газар дуусахгүй. Оо, гоё өсөө. Тэгээ нэг хилтэй хүнтэй амар байгаа юм чи. Хилтэй хүнд сайхан даа гэж явуулсан даа. Сая нэр сонь сайхан гэсэн тэмцээн дээр, Солонгосын тэмцээнд аягүй их Эвсийн фэнүүд ирж илээ. Тийм биз. Тий, Солонгост аягүй их байт юм билээ. Тий. Кедал тэгээд бас TJ-гийн jersey мэрси бүгдийг нь өмссөн. Аягүй Эвсийн фэнүүд аягүй их байт юм байлээ Солонгост. Би бол яг тийм их хүн ирж дэмжинэ гэж бодоагүй. Нэлээ их монголчууд ирсэн. Бараг нэг 20 20-од монголчууд ирсэн байсан. Тэгээд 20-од ер нь бараг тал нь бараг Эвсийн фэн байсан шүү. Танилцсан мэлцэн гэж хүмүүс юм бичээ. Үгүй. Тэр бичээгээ. А, үсээ цаас яг та сайхнагаа дагаад яаж вэ? Та танай багийн дөрвөн хүний 3 нь ийм 3 Бат хоёр ч гэсэн бас долгионтой. Тэгээ одоо юун дээр Улаанбаатар World дээр буржгар болгоно. Бат хоёрын үсийг буржгар болгоно. Дөрөв буржгар толгой дээр. Типс орох санал яаж ирж байна? Шууд л багийн менежерээс л ирсэн л дээ. Эвс багийн. Өлзий өрчгт хоёр ингээд хамтд нь авал хамтд нь авал Өлзийг авал Ганбаатар юм уу, Ганбаатарыг Үгүй яг зүгээр нэг тухайн үед бид тэр чи айгүй хорш тоглодог байсан. Тэр хоршлыг арчаад ер нь давгүй байна. Одоо жоохон цаа жоохон өө паслахгүй шидчихэд байгаа. Нууц биш бол нууц байх л та гэдэг шиг. Чиний цалин чинь хэд дахин өссөн бэ? Улаанбаатар баг нар толгоодоос Эвст ороход Цалин авдаггүй байсан шүү дээ. Цалин авдаггүй байсан шүү дээ. Тий. Нөгөө нутгийн баг манайх чинь нөгөө дан бүгд сэтгэлээрээ тоглодог. Дангад сэтгэл хангалдаггүй байгаа юм шүү дээ. Тий. Нээрээ баг нараас ер нь мөнгө авч байгаагүй. Ер нь дандаа яг сэтгэлээр. Одоо ер нь 21-тэй ч гэсэн ер нь. Эвс рүү тэгвэл хэдэн зуун болон бараг хэдэн сая өссөн юм биш үү? Тий, ер нь бол тэгж болно. Үнэгүйгээс шууд юу болсон. Одоо авч нэг тоглож үзэж байгаа өө зүгээр яг хөө Sprite тоглож могж байхдаа яг хөө багийн нэг ах мах урамшуулаа нэг пүүз мүз л өгдөг байсан. Тэгээ өөр ер нь нэг тийм мөнгө авч үзэж байгаагүй. Аюу гоё мэдрэмж байсан юм лээ. Яг Одоо чи багийнхаа өндөр цалинтай хэдий нэг байна. За, ёстой мэдэхгүй байна. Цалин дээр ёстой мэдэхгүй байна. Аягүй нууцлалтай штэ манай баг чинь нууц цалин малин. Хоорондоо гэхдээ нэг нэгнээс асуухгүй юу? Асуусан ч хэлэхгүй штэ. Чи багийнхнасаа хэнтэй илүү дотно. Багийнхандаа бүгдэнтэй л дотно штэ би. Онцлог хүн гэхдээ үнэж байсаар л. Гарын тав дотроо. Зүй сайхнаа. Үлзий Хоёр бай. Чиний одоо сайн найз штэ. За. MVP авлаа. Тэгээд тэр тал дээр ямар вэ? Сайн найз сайн ах нь гэдэг байгаа штэ. Яг цаа чи ингээд яг ингээд бүр доороос эхлээд яг өөрийнхөө хүч хөдөлмөрөөр ингээд гарч ирээд тэгээ ингээд MVP улирлын үнэ цэнтэй тоглогчийг авна гэдэг бол үнэхээр бахархсан юм би. Би нэг MVP MP нэг яадгүй. Би зүгээр яг түрүүлэхийг л ер нь хүсдэг. MVP MP дээр нэг тийм амбиц байхгүй. Гоё юм шүү. Одоо яг гурав дараалал түрүүлчихмээр байна. Чамд нэг бүх барилддаг нэг найз байдаг аа. За тий, манай Бян Батхан. За. Тэр найзынхаа талаар яриач. Оо, манай хүн чи айгүй тийм оюутан байхдаа барилддаггүй байж байгаа. Айгүй тийм сагсан хоббит хүүхэд байсан. Хамт сагс тоглоод яваад байдаг гэсэн сургуулийн тэмцээн мэмцээн дээр. Тэгээ нэг зун орж ирсэн жил гэнэт барилддаг болсон байсан чи дөрөвдүгээр курстэй. Аа, оюутан байхдаа. Тий, яг сүүлийн төгсдөг жилдээ гэнэт орж ирсэн чи аймар барилддаг болсон байсан. Хэзээнээс хоёр яаж найзалсан? Яг 2013 онд яг шүтээсэд ороод. ТҮТС-ийн ҮТДС гэх сургуульд хамт ороод тэгээ нэг анги болоод тэгээ тэрнээс хойш тэр найз. Цаа чи сагс тоглох дуртай. Би яг тэгээ сагс тоглодог байсан. Тэгээд тэр ер нь бас сагслны байсан бас. Та хоёр хоорондоо сагслаад ер нь яадаг байсан? Юу ална шүү дээ задгайч. Барилдаж үзсэн үү? Барилдаж дадлага мадлага дээр яг хөрөг ноцолдог л байсан. Би барахгүй яаж барах вэ? Байхгүй. Ер нь унаган барьтаа хүүхдээс юм. Чи ч гэсэн бас барьтаа шүү дээ. Надаас барьтаа л гэж бодох л. Багийн ч одоо 10-аас 10 шүү дээ. Минийх нэг 7 молоо харьцаа юм байна. Бас үзвэл. Бас үзвэл үзлээ. За Бямбахан гэж ганцхан үг хэлээч. Найздаа зориулаад дэлхийн сургуультаас айгаад энэ жилийн наадамд түрүүлээрэй гэж хүсье. Чивээс юм уу? Чивээс яг нууцаа нууц. За. Тэр чи залуу насны алдаа. Юу юм бэ? Эхний наад чинь очиад дахиад дараа дахиад. Үгүй хүн амьтны нэр мэр биш ээ зүгээр. Өөр нэг юм шиг. Харамсч явд юм уу? Чи жоох харамсахад үү. За тэгэхдээ зүгээр дээ. За баярлалаа. Баярлалаа. Багийн 24 дахь манай. Багийн За бид дараагийн хүнээ яг одоо онилоод байна. Энэ хүн бодит байдал дээр бол үнэхээр гоё нээлттэй хүн байдаг гэж домог яриа байдаг. Домог яриа юм уу? За маань. Та микрофон аваа. Сайн байцгаана уу? Би багч бичээд том ном гэж чамайг ярих юм. За тэг жижигхэн биетэй шүү дээ. Өнөө. Сани. Яагаад Сани? Сани Саниг ингэсэн юм анх нөө тэрний үлзийд Яагаад Cloudy Rainy гэж бодоод? Тэрний үлзий багтай байхад нөө Blake гээд манай легионер тэгээд сайхнаа гэж дуудаж чадахгүй те Сани гээд тэгээд Сани болчихсон шүү дээ. За багийнаас хэнд нь илүү дургүй жоох ядаргаатай юм. Танай одоо энэ залуу сайн скороос. Дургүй юм байх шүү дээ. Тэр ах арай жоохон арилаад байдаг доо гэж байхгүй. Байхгүй. Хоёртой хэл хэрхэн нэвтрэлцэж эхлэв? Тэгээ ер нь бол цаа чи саяхнаас яг монгол хэлээ айгуу сайн сурсан гэдэг байхгүй. За энэ бол тоглоом байлаа. Тэгээ гайгүй шүү дээ цаа чи монголоор айгуу сайн ярьдаг шүү дээ. Тэгээ монголоор ойлголцоод би өөрөө солонгос хэл мэдэхгүй. Айгуу сайн хоол иддэг л хүмүүс байлаа л дээ. Сахимсалаа аймар сайн иддэг тэгээл. Гахааны мах бол зөндөө идсээр байгаа л ирсэн. За чи их гахааны мах дуртай юм уу? Дургүй. Тэгээд Тэгээл яалтчгүй гахаа идсээр байгаа л ирсэн шүү дээ. Яа манай хүссэн болоогийн Чингүнэ. Хаашаа. Явлаа гэдэг нь дахиад тоглоно шүү дээ. Аа тийм ээ. Зүгээр энэ влогноос зогсож байна. Энэ гэхдээ кадр фитнес дээр зарим Аа. Тийм баха. Би өөр юм асууя л даа. Чи ер нь ямар охин дуртай юм? Ямар охин дуртай гэдэг чинь юу гэсэн үг? Ямар охин чамд таалагдав? Ийм асуулт бас бол асуумааргүй байна. Зүгээр ээ, зүгээр. Чамаас ийм асуулт асуух хүн ховор шүү. Тийм үү? Тэ хүмүүс шиг type mype гэж байхгүй шүү дээ. No type. Тэгээ хэдэн X-тэй? А? Хэдэн X-тэй юм бэ? Хэдэн X тийм бэ? Би ч одоо 3 уу 4 үү? Аа. 3 4 гэдэг нь нэгийг нь яг тооцохгүй юм ааш. 4 4. Одоо дахиад асуучих. Гоо шууд хэлчих. Тэр амар юм. Үгүй тийм баг. Гоё юм тэгэл нөгөө нэг бэлтгэлээ хийгээд те ингээд тэмцээнд ороод амжилт гаргах нь угаасаа хамгийн гоё хэсэг нь тэгэл хамгийн хэцүү нь болохоор нэг шийдвэрлэх үед хожигддог яг тэр мэдрэмж жоохон хэцүү. Тэрнээс бол бэлтгэл дээрээ бол ер нь их шантардаггүй. Өөр ажил Сагс одоо ажил шүү дээ. Тэ. Өөр ажил. Тэ оюутан байхдаа зөндөө л ажил хийжсэн шүү дээ. Аа? Зөөгч хийжсэн. Хийжсэн. Хаа. Оо тэр нэг Монголика гэдэг нэг ресторан байсан. Тэ тэгээд аяга маяга угааж муугаал барилга барилга дээр ажиллаад. Барилга дээрээс цалингаа мөрөөлж ирсэн. Мөрөөлж исэн. Тэр ямар хөө мэдрэмж ингээд Тэр үнэхээр муухай. 7-оос 15 хоног ажилласан. Тэгээд цалингаа авч чадаагүй шүү дээ. Тэр хүмүүс хандаад нэг юм хэлж. Тэгээ ер нь бол за би яах вэ одоо ингээд өнгөрсөн. Тэгээ дараа дараачийн хүүхдүүдийг битгий муриарай. Сайн уу те? За сайхан хийж байна. Андаа нэг юм асууч. Сайхан асууч гуйж шүү дээ. Чи асуултаар юу асуу? Хэдэн X-тэй? Хэн бэ? Яа, манд нь юу 2 3 л байна шүү дээ. 2 3 2 3. Одоо найзуудаа хандаа ганц. За, сонсъё. Юу яриад байгаа юм бэ? Юу хэлүүлэх гээд байгаа юм бэ? Найз охиндоо хэлэх үг байна уу гэнэ? Аа, найз охиндоо юу? За, найз охиндоо хайртай шүү. За, эхлээд хаашаа явлаа? За, шүү хаянаа л явсан. Хаянаа явлаа. За, Хаянаа ер нь бол цаг агаар хэр байсан? Ер нь гайгүй анд нэг ч халуун биш, нэг ч хүйтэн биш. Ер нь яг гоё таарсан. За, тэгээ очоод ер нь бол ер нь хэд хоног яваад ирэв? 6 шөнө 7 өдөр л явлаа да. За, хөтөлбөр нь тэгээ таалагдсан уу? Таалагдсан, таалагдсан. Одоо хамгийн бага зэргийн согтуу байв. Ер нь гайгүй. Нэг ууг шүү дээ. Манай найз нэг уудаггүй шүү дээ. Тэгээ яг аврагын баярыг тэмдэглэж байгаа хүмүүс бол яг ойлголоо. Тий. Бас бага уужээ тий. Бага байсан. Хамгийн их уусан хэн байсан бэ? Нэг хүн уугаагүй гайгүй шүү дээ. Нээрээ нээрээ. Гайгүй, гайгүй хуу. Ах нартай зугаалахаар чинь тэгэл ерөөсөө надаас бол мөнгө гарахгүй. Ах нараас гарна. Байгууллагын зардлаар аяллаа юм. Гоё гоё. Яг өөрөөс ер нь бараг юм гарсангүй дээ нэг л. Ах нар томчуудаас гарлаа. Баян Зөндөө шүү дээ. Таарах болгондоо тэгэл ер нь нэг нэгийгээ хамгаална шүү дээ. Энэ илүү гоё. Ихээ илүү шүү дээ. Яа за баярлалаа баярлалаа. Чи тэгээд буцаалт байхгүй те? Сайхнаа илүү. Чи аймар аймар. Юу сүүл сайхнаа чи алуулаад дуусчих чи. 2 3. За, баярлалаа. Баярлалаа. Сүүлийн нь Томи ахдаа хандаад нэг ганц хэлчих. Том яхта хандаа. Томи ахаа та харж яваа, би ирж яваа. Яа, үгүй яг. Том яг бол харих болоогүй байгаа. За чи аймар байгаа шүү дээ. Үү өглөө бол тийчээ очоод хаянаад өглөө бол төмөр өргөж явж байгаа чи. Аймар тийм. Өөр нөгөө ах нар чинь зэрэглэн. Ах нар бол сайхан амарсан байхаа. Манай ах нар сайхан амарсан. Би тэд чи унтал унтал гэдэг байгаа чи. За, баярлалаа. За баярлалаа. За. Би ч бараг хөтлөгч хийд хүмүүсээс юм асуугаад явчих юм шиг. Өөр хүн рүү явах уу? Яах юм бэ? Бололтоо гинүү? Асуулт асуувал юу асуух вэ? Чи юу асуумаар байна? Би бас бодъё л доо. Тийм. Нэг хөгжилтэй асуулт байдаг өстэй. Усанд орж явахдаа шээж үзсэн үү? Тэр хөгжилтэй занд сонсогдохгүй байна. Өөр ч одоо асуулт байхгүй юм дөө, гайгүй шүү дээ. За тийм ээ, тойлоо ингээд сууж байгаа л. Юу гараа тий? Писи хараад. За болцсон. За та энэ мик ингээд бараг зүгдсэн ч болно. Юу ч ярьцлага өгч байгаагүй шүү дээ. Би юу ч ярьцлага Солонгост очоод хам өрний хэрэглээр очлаа. Аа. Солонгос хэдэн очсон? Аа 1 2 3 4 5 дахь юм уу? Одоо саналууд хэр ирж байна? Саналууд ирж байгаа. Тэгээд харж байгаа л өөрөө тэгээд сонгоод тоглоно доо. Яг энэ тэрэ гэсэн байхгүй шүү дээ. Зах зээл дээр хүнсний чинь үнэлгээ чинь хэр өсөж байгаа вэ? Ер нь өөрийнхөө үнийг хэрхэн тогтоож байна? Мэдэхгүй, одоо өсөж л байгаа байлгүй дээ. Сайн өсөөсэй. Тэгээ өсөөсэй гэж бодож шүү дээ. Тэгээд угаасаа тэгээд том хугацаанд бас аль болох үр бүтээлтэй тоглохыг өнгөрөөд хүсдэг юм чи тэгээд. Миний өмнөх влогийг үзсэн үү? Хөгжилтэй санагдсан шүү дээ. Хөгжилтэй юмнууд байсан. Тэгээ яг маа надад найзууд орсон байлээ. Тэгээ найзуудын юмыг сонсоод надад бас хөгжилтэй сонсогдоод сайн ээж аавын буян гэдэг шиг тэгээд магадгүй яг хөө тэгээд нэр шороон дээр сагс тоглоод сагс магсыг чинь тэгээд гадаа л шийдэн дээр л өнждөг гэсэн шүү дээ. Ус уугаал хоолгүй ус уугаал Орвол гарахгүй. Тэ каранта уугаал каранта уугаад карантаар толгойг нь оргочоол тэгээд За жоохон найзуудаараа хэр их зодолддог вэ? Үздэг байсан. Үгүй үгүй зодоо мод идэггүй шүү. Амар томоотой хөлтөөс. Тэгээ хамгийн өндөр нь болохоор жоохон нэг юмд өртчих гээд байдаг үстэй. Хамгийн урдаа барьж гараад үгүй юу? Үгүй намаа чи ах нар аймар хөөрхөн хөлт гэж ерөөсөө байнга. Би тэ хамгийн хөөрхөн нааш өрөөд тэр гээд ерөөсөө тэгээд л яждаг гэсэн шүү дээ. Найзуудыгаа хэр их юмд заадаг вэ гэсэн. Өө тэгэл мөнгөтэй үедээ даа штэ. Тэгээд бас даалгуулна. Аа за байнга даадаг найз нар энэ завшааныг ашиглаад байнга даадаг байсан баярлалаа гэж хэллээ та. Тэгээд аль бол тэгээд хуваалцсан штэ. Нэг гөөхи ч юм уу эсвэл напли аваад гөөхи ч нэг аймар идээгүй тэр чи гөөхи би надаас арай өмнөх оныхаа тэр. Юу вэ? Миний онд ч гэсэн гөөхи байсан шүү дээ. Гэхдээ яг хуу айн их идээгүй. Маа нөгөө мөнгөтэй найз надлаа аваад эклер аваад тэгээд тэрийгээ хуваагаад тэгэл идэн штэ. Тэгэл каранта уугаад. Нэг бохь хувааж ажиллаж байсан юм байна. Оо байлгүй дээ. Бохь ажиллаж байсан. Пирожки бол бараг 4 5 удаа хазаж байсан. Наполеон ч бараг тэр хавьцаа байна. 100-ийн ундааг бараг хэдүүлээ ч хувааж уугаад байгаа. Тэр 100-ийн ундаа чинь бас байсан шүү. Намайг 100-ийн ундаа чинь бас байсан шүү дээ. 100-ийн ундааг чи бараг тавуул мавуулаар сагс тоглож байгаа нөгөө карантинасаа жоохон дээрдэхээр очиад цех дээр очиад 50 төгрөгөөр аваад ингээд ууж шүү дээ. Таны хувьд нэг хэсэг нь байлаа. Тэгээ шигшээгийн гол тоглогч нь байсан. Тэгээд Яг нөгөө одоо юу гэдэг чинь 2021 за 20 оны олимпийн 21 болсон шүү дээ. Тэрний олимпийн өмнөх цикл дээр чи одоо яг одоо энэ залуустайгаа цуг бид нар чинь тэмцээнд явж байсан. Тэгээд яг энэ Унгарын Дебрецен хотод очиод яг л зооноосоо гараад одоо яг өнөөдрийн энэ шөвгийн тоглолтыг хийх гээд бас яг байж ирсэн. Тэр өдөө сэтгэл зүй бас ингээд хожичвол бас ингээд олимпийн эрх авах те яг ийм чухал үе дээр байж байхад маш тийм одоо дотроо бол тодорхой хэмжээний айдас байгаа ч гэсэн нөгөө нэг Монгол улсаа төлөөлж оролцож байгаа учраас тэрийг ялан дийлэхтэй цаана одоо гараад мэдээж хэрэг бүх одоо цэмбэлийн манлай олимпод орохын тулд одоо маш их хүчин чармайлт одоо сэтгэл зүйд маань одоо би ямар ч энэ ч ингээд байгаа ч гэсэн ингээд өчигдрийн шөнийн тоглолт өмнөх шөнийн тоглолт ингээд нойргүй хүртэл ингээд үзээл явж байна. Тэгээд цуг баярлахтай цуг баярлаад одоо юу гэдэг чинь уйлахтай цуг уйлдаг ч гэдэг юм уу ингээд өнөөдрийн ингээд төлөөлж явсан тэр залуучууд маань өнөөдрийн эрхийг аваад бас ингээд олимпийнхаа хамгийн одоо юу гэдэг чинь Монгол улсынхаа энэ сагсан бөмбөгийн түүхэн дэх зүйлийг бүтээгээд ирээсэй гэж би бол дотроо чин сэтгэлдээ аймар хүсэж байна. Тэгээд цуг байж чадахгүй байгаа ч гэсэн тэгээд одоо би ингээд цуг байж байгаа юм шиг одоо сэтгэлдээ ингээд явж байгаа надад яг үнэндээ ингээд наан одоо ингээд Монгол би тэвчээ тэнд ингээд байх надад бас аймар ер нь жоохон хэцүү ингээд одоо ингээд цуг одоо юу гэдэг чинь цуг байсан бол ингээд зээлийн машгаа ч юм одоо энэ ч болохоор ингээд ёстой нөгөө захын машгаа байж гэнэ гэдгээрээ л байж байна даа. За шигшээ багийнхандаа хайртай шүү гэж. Та нартай хайртай шүү. Та нар чаднаа. Би та нарт итгэж байгаа шүү гэж хэлмээр байна. Йоо! Йоо! Юу вэ? За Ихэгийн салгааг хамтдаа харъя. Яа. Энэ минийх юм биш. Тайлбар ингэж явдаг. Аятайхан харагдаж байна уу? За энэ маань миний хяналтын дэлгэц энэ байна. Микрофон энэ байна. Окей. Про Лигтэй эргэн тавтай морил үзэгчид ээ бидний шууд амжилт өргөх дараагийн тоглолт яг одоо эхлээд байна. Энэ бол Дундгол Bronx Сүхбаатар STY багуудын хоорондын тоглолтоо. Цэнгүүн. Цэнгүүний шидэлт 12 секундтэй уралдаа шидсэн оновчгүй. Влогийн үзэрийг хэлж шээ. А за энэ влогоо сайн үзэцгээе шүү та нар одоо. Subscribe сайн дарцгаан шүү. Лайк, share, Лайк, share, comment нэрээ мартацгаа. Гол нь subscribe. <laughs>